Өнөөдөр та бүхэнтэйгээ хамтдаа үзэх Бурхны сургаал гэмшхийн сайхан гэсэн сэдэвтэй юм. Бурхан ихэд таалан хүлээж авдаг гэмшлийн талаар одоо Библиэс хамтдаа судалж үзцгээе. Юуны өмнө гэмшил гэдэг нь Бурханаас холдон явсан хүн эргэж урд байсан шигээ Бурхан руу буцаж ирэхийг л товчхондоо гэмшил гэнэ. Дахин хэлэхэд ертөнц рүү явж байсан нүгэлт сэтгэлээ бүрэн эргүүлж Бурханы ивэлийн ертөнц рүү хандуулан чигийг нь өөрчилж сэтгэлээ буцаахыг л гэмшил гэдэг. Гэмшлийн утга учирын талаар Библиэс эргцүүлэн судлаа. Тэнүүлч хүүгийн сургаалт зөвлөл дундаас бид гэмшхийн сайхныг олж харж болно. Мөн иш үзүүлэгч Йонагийн талаар бичсэн түүхэн дундаж Бурханы өмнө зөв гэмшээд Бурханы хүслийн дагуу олон сүнсийг авралууд хөтөлсөн сайхан үйл явдал гардгийг бид харж болно. Гэмшил гэгч зүйл хизээд сайн сайхан үр дүн дагуулдаг итгэл бишрэлийн үйлс юм. Өөрөөр хэлбэл итгэлийн амьдралын маань утга учир гэж хэлж болно. Тиймээс л гэмшдэггүй хүн яана гэж байдаг үлээ. Тэнгэрийн хаанчлалд орж чадахгүй гэж альдсан сургаалч бий. Эрт үед бид Бурханы хаанчлалд байхдаа Бурханаас холдон хөндөрч энэ ертөнцид бууж ирцгээсэн. Иймд сэтгэл зүрх маань тэр чигтээ ертөнцид автчихад байсан. Харин одооноос зүрх сэтгэлээ энэ ертөнцийн зүйлсээс татан авч Тэнгэр эцэг их рүүгээ эргүүлж чигийг нь өөрчлөх хэрэгтэй. Тэгж сэтгэлээ эргүүлэхийг л Библиэд гэмшил гэсэн. Тэнүүлч хүүгийн сургаалт зөвлөлдөж бас тэнүүлч хүү эцгийнхээ гэрийг орхиод явахдаа өөрийгөө бүгдийг хийж чадна гэж бодсон. Аав байсан байгаагүй. Аавынхаа тус дэмийг авалгүйгээр юм бүхнийг хийж чадна гэж санаад алс холын орныг зорьсон байдаг. Гэсэн ч тэрээр алс холын оронд очоод өөрийн хүсснээр бүгдийг хийж бүтээж чадсан юм биш. Тэгэд бүх зүйл хүний хүслээр болдгүй юм байна гэдгийг ойлгосныхоо дараа эцгээ сандаг. Бас төрсөн нутгаач сандаг. Ингээд л зүрх сэтгэлээ бүрэн өөрчилсөн. Хэдийгээр тэр урд өмнө эцгээ орхин нутгаасаа гарсан ч эцэгтэй буцаад ирж байгаа байр байдлыг нь Библиэд гэмшил гэж илэрхийлжээ. Үүнийг л гэмшхийн сайхан гэж хэлээд байгаа юм. Тиймээс ч Есүс Тэнгэрт гэмших шаардлагагүй 99 зөвтөөс илүүгээр энэ газарт гэмсэн нэг нүгэлтэн илүү чухал гэж айлдсан байдаг. Та бүхэн тэр сургаалыг санаж байгаа бах. Хэрвээ гэмшихгүй бол бид авралж авахгүй, Тэнгэрийн хаанчлалд явахгүй гэдгийг дахин нэг тунгаан бодоход гэмшин гэдэг үнэхэрийн сайхан итгэлийн амьдралд зайлшгүй байх хэрэгтэй эрхэм чанар гэж хэлж болох нь. Тиймээс 2000 жилийн өмнө Есүс Тэнгэрийн хаанчлалын талаар тайлбарлахдаа эхлээд гэмшлийн талаар ярьж эхэлсэн байдаг. Гэмшиж байж л Тэнгэрийн хаанчлалыг үзэх болохоор гэмшицгээ. Тэнгэрийн хаанчлал айсгүй гэж хэлж байсан тэрхүү дур зургийг бид шинэ гэрээний Библиэс олж харж болно. Гэмшил юм бол гэмсэн бүх хүн сайн сайхан хүн болж өөрчлөгддөг болохыг дахин нэг санаж бүгдээрээ энэ удаагийн эвлэрүүлгийн өдрийн залбирлын хоногуудын турш Бурханы өмнө гэм бурууга өчөн гэмшицгээе. Тэгэд Бурханы таалалд нийцсэн Йона шиг мөн гэртээ эргэж ирсэн тэнүүлч хүү шиг болцгоё. Өнөөдөр гэмшигтэй холбоотой Бурханы үг сургаал судлангаа хэд хэдэн ишлэл уншиж үзцгээе. Үйлс номны 3 дугаар бүлгийн 19 дэх ишлэлийг хамт уншъя. Иймээс гэмшицгээ. Гэм нүглээ үгүй болгохын тулд эргэцгээ. Тэгвэл сэргээх цаг эзний оршихугаас ирэх бөгөөд та нарын төлөө томилогдсон Христ болох Есүсийг тэр илгээх болно. Бурхан ариун иш үзүүлэгчдийнхээ амаар эрт цагаас айлдсанчлан бүхнийг сэргээх үе хүртэл тэрээр тэнгэрт байх учиртай юм. Гэмсэн тэдгээр сүнс нэг бүрд Бурхан баярлах болно. Мөн хүүхдүүд нь болсон бидэндээ баяр баясгаланг өгнө гэжээ. Энэ талаар Үйлс 26 дугаар бүлгийн 20 дугаар ишлэлээс уншицгаая.
Харин эхлээд Дамаск болон Иерусалимд, дараа нь Юудын бүх нутгаар тэрчлэн харийнханд хүртэл та нар гимшиж, Бурхан өөд иргэн гимшилд дүйцэх үйлс бүтээгтүн гэж тунхаглаж байлаа. Паул элчийн өөрийнх нь хийж байсан ажлуудын нэг нь энэ юм. Тэрээр Бурхан өөд иргэн гимшилд дүйцэх үйлс бүтээгтүн гэж тунхаглан явж байсан тухайга энд хэлсэн байна. Есүс ч бас гимшицгээ Тэнгэрийн хаанчлал айсвэ гэсэн үгээрээ анх сайн мэдээний үе таалхыг нээж байснаас харахад гимших нь бидний итгэлийн амьдралд туйлын чухал, зайлшгүй шаардлагатай нэн түрүүнд байх ёстой. Мөн нэн түрүүнд хэрэгжүүлэх ёстой итгэлийн амьдралын нэгэн хэсэг гэдгийг Библиэд хэлсэн байна. Тэгэхээр Бурханаас холдон явсан хүн урд байсан шигэ Бурхан руу эргэн ирэх үйлдэлийг мөн ертөнц рүү чиглэсэн нүгэлт зүрх сэтгэлээ Бурханы ивэлийн ертөнц рүү буцааж эргүүлэхийг л гимшилгээд байгаа юм. Урд өмнө Бурханд тоомжиргүй хандаж байсан хүн Бурхан руу эргэн ирж байгаа үйлдэлийг бид амархнаар гимшил гэж хэлж ойлгож болох юм. Гимших нь хичнээн сайхан гэдгийг Бурханы айлдсан тэнүүлч хүүгийн сургаалт зүйрлэлд дурдсан. Лук 15 дугаар бүлгийн 11 дугаар ишлэлийг үзцгээе. Тэр хоёр хүүтэй нэг хүн байжээ. Бага хүн эцэгтэй Аава, эд хөрөнгнөөсөө ногдох хувийг минь надад өгөөч гэхэд эцэг нь хоёр хүүдээ хөрөнгөө хувааж өгөв. Нэгүгээр хэлэхэд эд хөрөнгнөөсөө хувааж миний өвлөж авах хувийг надад урьдчилан өгнө гэж бага хүн аавдаа хэлсэн байна. Бага хүү эцгээсээ хувиа аваад өөрийнхөө дураар өөрийнхөө хүснээр явбал одоогийн байдлаасаа хавьгүй таатай, хавьгүй сайхан, хавьгүй аз жаргалтай амьдрах юм шиг санагдаж, тийм итгэл найдвараар дүүрэн байж. Ингээд эцэстээ аавыгаа орхин оддог. Ингэж орхиод явсан хүүхдүүд нь хожим эргэж ирэх үйл явцыг Есүс тэнүүлч хүүгийн сургаалт зүйрлэлээр бидэнд хэлж өгөхдөө гимшлийн талаар дурдсан байна. 12 дугаар ишлэлээс үргэлжлүүлэн уншийе. Бага хүн эцэгтэй Аава, эд хөрөнгнөөсөө ногдох хувийг минь надад өгөөч гэхэд эцэг нь хоёр хүүдээ хөрөнгөө хувааж өгөв. Хэдхэн өдрийн дараа бага хүн хамаг юмаа хамаад алс холын орныг зорин оджээ. Тэнд тэр дур зоргоороо амьдарч эд хөрөнгөө өрн таран хийв. Түүнийг бүх юмаа барж дуусгаад тэрхүү нутагт нь ч сүрхий өсөглөн болж тэр юмар гачигдаж эхлэв. Тэгээд тэр явж уг нутгийн нэгэн иргэнийг бараадах болж мөнөөх нь гахайгаа хариулуулахаар түүнийг явуулдаг байлаа. Гахайн идэж байсан буурцгаар ходоодод үргэхийг тэр хүсэмжлэвч хинч түүнд юу ч өгсөнгүй. Тиймээс тэр ухаан эцгийн минь хөлсөлсөн хүмүүсийн хичнээн нь ч талхаар элбэг дэлбэг байдаг билээ дээ. Гэтэл би энд өлсөж өгөх нь. Би босоод эцэгтэй очие. Тэгээд түүнд Аава, би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлджээ. Би цаашид таны хүү гэгдхэн зохисгүй. Харин намайг хөлснийхөө нэг хүн болгооч гэж хэлье гэв. Тэгээд тэр босож эцэг рүүгээ явжээ. Харин эцэг нь түүнийг холоос харж ихэд өрөвдөн гүйж ирээд тэрч үнсв. Хүн түүнд Аава, би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлджээ. Би цаашид таны хүү гэгдхэн зохисгүй гэв. Харин эцэг нь боолуудаа хамгийн сайхан хувцас хурдан авчирч түүнийг хувцал, гарт нь бүгж зүү, хөлд нь гутал өмсөг, тарган тугал авчирч нядал, бүгдээрээ найрлаж цэнгээ. Учир нь энэ хүү минь үхсэн боловч ам оржээ. Тэр алдагдсан боловч олдлоо гэв. Тэд найрлан цэнгэлдэж эхлэв. Гимшээд бусаж ирсэн энэ тэнүүлч хүүгийн тухайд аав нь хүүгийнхээ өнгөрсөн алдааг зэмлэн загнаж буруутгасангүй. Харин ч гимшээд эргэн ирсэн хүүхдийнхээ байр байдлыг хараад ихэд баярлан хүүдээ зориулан найр наадам хүртэл хийж хуруунд нь бүгд зүүлгэн хамгийн сайхан хувц хунар өмсгсөн байна. Хүүгээ гимшээд гэртээ бусаж ирэхээр нь туйлын их баярлан угтаж авчээ. Үүн шиг бидний гимшиж байгаа байр байдалч Бурхныг харахад үнэхэрийн сайхан байдаг байна. Хэдийгээр өнгөрсөн хугацаанд туулж ирсэн амьдрал маань зарим талаараа гин нүглээр толбцсон байсан ч бид мөн эцэгтэй эргэж ирсэн тэнүүлч хүү шиг зүрх сэтгэлээ Бурхан руу эргүүлж чин сэтгэлээсээ гимшин зөвхөн Бурханы зааснаар л амьдрна гэж зоримог шийдвэр гаргавал энэ нь жинхэнэ гимшил болох юм.
Харин гимшүүл уучлах байлгүйгээд дахин нүгэл үйлдээд гимшүүл дахиад уучлах визгээд иймэрхүү байдал дахин давтан гаргасаар байвал тийм хүн хизээч уучлагдахгүй. Хэдийгээр тэр хүн гимссэн ч хожим нь түүний гимшлийг гимшил гэж тооцохооргүй. Тийм байр байдалд орж ич болзошгүй юм. Тэр тэнүүлч хүү эцгээ орхин явж өөрийгөө илүү сайхан аз жаргалтай амьдрч чадна гэж бодож байсан. Гэвч эцэс сүлд нь алс холын оронд амьдрч үзээд эцэгтэй эргэж очих хэрэгтэйг ухаарч ойлгон буцах шийдвэр гаргахад нь түүнийг үнэхэрийн ивэлтэй үр дүн хүлээж байсан. Эцэг нь түүнд хамгийн сайхан хувцас өмсгөж, гарт нь бөгж зүүлгэн, бас тарган тугал хүртэл гарган найр хийсэн байдаг. Ийм ивэлтэй дүр зургийг Лук 15 дугаар бүлгээс харлаа. Гэмшээд Бурхан руу эргэх, Бурхан руу буцаж ирэх. Өөрөөр хэлбэл нүгэлт ертөнцөд тэмүүлж байсан нүгэлт зүрх сэтгэлээ Бурханы ивэлийн ертөнц рүү эргүүлж өөрчлөх нь гэмшил юм. Цаг үргэлж Бурханы хаанчлалын зүйлсийг илүү ивэлтэд үзэж, зүрх сэтгэлээ ямагт Тэнгэрийн хаанчлал тийш хандуулахыг жинхэнэ гэмсэн сэтгэлтэй хүн гэж үзэж болох юм. Тэнгэрт үлдсэн нүгэл, энэ газарт хийсэн нүгэл, Бурханы хүслийг огоорон дуулуургүй байсан нүгэл, итгэлээр үлдээгүй нүгэл, эцэг эхийнхээ сургаалыг бүрэн төгс дагаж чадаагүй нүгэл, өнгөрснөө эргэн харж тунгаахад амьдралын маань хорон мөч бүрд гэмших ёстой, бурууга өчөх ёстой зүйл үнэхээр олон байгаа гэж бодож байна. Өнгөрсөнд үйлдсэн бүхий л гэмийнхээ төлөө Бурханы өмнө бүрэн төгс гэмшээрэй гэж та нараасаа хүсэх байна. Изекиэл 18 дугаар бүлгийн 30 дугаар ишлэлийг харцгаая. Тиймээс Израилийн гэрээ, би та нарыг хүн бүрийнхэн замналын дагуу шүүнэ гэж эзэн Бурхан тунхаглаж байна. Хилэнц чинь та нарт бүдрэх чулуу болчихгүй тулд бүх гэмт үйлдэлээсээ яа гэсэн бэ? Эргэх тун. Үйлдсэн хамаг гэмт үйлдэлээ өөрөөсөө зайлуулж шин зүрх, шин сүнстэй бол. Израилийн гэрээ, яагаад чи үхэх ёстой билээ? Учир нь би үхэхстийн хэнийхэн ч үхэлд баярлдаггүй гэж эзэн Бурхан тунхаглаж байна. Тиймээс эргвэл амьд үлдэнэ. Тиймээс эргвэл амьд үлдэнэ гэсэн нь гэмнүглээсээ эргэх хэрэгтэйг бидэнд зааж өгч буй сургаал юм. Изекиэл 18 дугаар бүлэгт ч мөн Бурхан биднээс гэмшгийг хүсэж байгаа талаар энэ мэт утгатай сургаалуудыг тэмдэглэсэн байна. Бид нүгэлтэн болсон гэдгээ өөрсдөө хүлээн зөвшөөрч Бурханы өмнө хүлцэн өчөх үед л ерөөгдөн гэсэн Есүсийн сургаал бий. Гэмшхийн сайхныг Лук 18 дугаар бүлгийн 9 дугаар ишлэлээс үздэцгээе. Өөрсдийгөө зөвд хэмээн өөрсөддөө итгээд бусдыг басамжлагч хэсэг хүмүүст хандан энэ сургаалт зөвлөлийг айлдав. Хоёр хүн залбирахаар сүмд оржээ. Нэг нь фарисей, нөгөө нь татвар хураагч байж гин. Фарисей хүн зогсоод өөртөө залбиран, Бурхан, тандаа би талархая. Юу гэвэл би бусад хүмүүс шиг залхай, шудраг бус, завхай биш. Энэ татвар хураагч шигч биш. Би 7 хоногт 2 удаа мацаг барьж, олсон бүгдийнхээ 11-ийг өргөдөг гэв. Харин татвар хураагч нь зайдуу зогсоод Тэнгэр өд харж зүрхлэлгүй. Харин цээжээ дэлсэн байж, Бурхан минь, нүгэлт намайг өршөөгөөч гэв. Би та нарт хэлье. Фарисей нь биш, харин энэ хүн зөвтгөгдөн гэртээ харив. Учир нь өөрийгөө өргөмжилдөг бүгд номхруулагдаж, харин өөрийгөө даруй байлгагсад өргөмжлөгдөн гэв. Энд ч Есүс фарисей хүн болон татвар хураагчийн талаар хэлэхдээ яаж залбирсан нь илүү зөв байсныг дурдсан байна. Фарисей нь би ийм ч юм хийсэн, тийм ч юм хийсэн, Бурханы зааж сургаснаар л энэ тэрийг бүгдийг нь хийсэн гэж залбирч байхад татвар хураагч нь Тэнгэр өд харж зүрхлэлгүй. Цээжээ дэлсэн байж, Бурхан минь, нүгэлт намайг өршөөгөөч гэж байна. Ингэж тэрээр нүгэлтэн гэдгээ ухааран үнэн мөнөөр нь өчөж, Бурханд ч бас үүнийгээ шаналн байж залбирахт нь Бурхан татвар хураагчийн залбирлыг илүү зөв залбирал гэж альцсан. Библийн эдгээр бүх үг сургаалыг судлаад үзэхэд ямар ч үед гэмшдэг хүний байгаа тэр газар сайн сайхан зүйл оршиж, Бурхан ч мөн баяртайгаар хүлээн авч байсан гэдгийг
түрүүхэн үзсэн тэнүүлч хүүгийн сургаалт зүйрлэл мөн өөр бусад олон үг сургаалаас бид хангалттай ойлгож болохоор байна. Тэнгэр эцэг ихтэй тэрслэн нүгэл вилдээд энэ газарт бууж ирсэн хүмүүс буцах ёстой Тэнгэрийн хаанчлалын тал дээр ямар ч найдваргүй амьдарцгааж байна. Тэгвэл бид одооноос энэ бүгдийг зааж ухааруулах учиртай. Тэнгэрлэг орон байдгийг тэдэнд мэдүүлэх хэрэгтэй. Эцэг эхийн ингэрт буцаан авчрах нь л гэмшил шүү дээ. Нүгэлт сэтгэлтэн нүгэлт энэ ертөнцид тэмүүлж байгаа хүмүүс зүрх сэтгэлээ Тэнгэр эцэг их рүү эргүүлэх тэр мөчийг л гэмших мөч гэж хэлж болно. Би ч та бүхэн ч одоо ийм ажил хийх ёстой. Гэмшүүлэхийн төлөө одоо бидний хийж байгаа ажил нь тунхаглал юм. Сайн мэдээ хичээнгүйлэн тунхаглая гэд байдгийн утга учир үүндэл оршдог юм. Дуулал номны 51 дэх бүлгээс дахиад нэг ишлэл үзцгээе. Бурхан хайр инэрлийнхээ учир намайг нэгүүлсэч. Арвингих өршөөлийнхөө учир гэмт үйлдлийг минь арилгаач. Хилэнцээс минь намайг олонтаа угааж, нүглээс минь намайг цэвэрлээч. Би гэмт үйлдэлээ мэднэ. Нүгэл минь үргэлж миний өмнө. Зөвхөн таны эсрэг би нүгэл вилдэж, таны мэлмид ёрын мүг хийлээ. Тийм болохоор та айлдвараараа зүвтэж, та шүүгдэхдээ зэмгүй болоо. Харах тун, хилэнц дунд би төрж, нүгэл дотор их минь намайг олж тээсэн. Харах тун, сэтгэлийн гүнд үнэн байхыг та хүсдэг бөгөөд, дотоод чандад минь та мэрэгэн ухааныг мэдүүлнэ. Балуунаар гмийг минь цэвэршүүлээч. Би цэвэр болно. Намайг угаагаач. Би цаснаас цагаан болно. Надад баяр хөөр, баясгалан сонсгооч. Та яйруулсан ясаа баясгаач. Гэм нүглээс минь нүрээ буруулж, хилэнц бүхнийг минь арилгаач. Бурхан, миний дотор цэвэр зүрхийг бүтээж, миний дотор зөв сүнсийг шинчлэн авчраач. Оршихуйгаасаа намайг бүү холдуулаач. Ариун сүнсээ надаас бүү аваач. Авралынхаа баясгаланг надад сэргээж өгч. Хүсэл зоригынхоо сүнсээр намайг тэтгэж. Би тэрслэгчдэд таны замуудыг заах бөгөөд нүгэлтнүүд тань руу буцах болно. Бурхан, авралын минь Бурхан, намайг цус урсгалтаас авраач. Хил минь таны зөвхт байдлыг дуулна. Эзэн, уруулыг минь нээгээч. Ам минь таны магтаалыг тунхаглана. Учир нь та тахилд баярлахгүй. Тийм бичсэн бол би түүнийг өргөхсөн. Та шатаалт тахилыг таалахгүй. Бурхны авах тахил нь эмтэрсэн сүнс юм. Эмтэрсэн, гэмсэн зүрхийг Бурхан та жигшихгүй. Бурхны авах тахил нь эмтэрсэн сүнс гэсэн нь гэмсэн зүрх сэтгэл гэсэн утга биш гэж юу? Давид энэ шүлгэндээ тэрээр өөрийн гэм бурууга Бурхны өмнө өтсөн тухай бичсэн байна. Үнэхээр бид Бурхны өмнө өөрсдийн гэм бурууг хэрхэн өчөх ёстойг Дуулал номны 51 дугаар бүлэгт зааж мэдүүлсэн байна. 18 дугаар ишлэлээс цааш нь уншицгаая. Өөрийн тааллаар Сионд сайныг үлдээч. Иерусалимийн хэрмийг барьж босгооч. Тэгэхэд та зөвхт тахилуудад шатаалт тахил ба бүтэнд шатаалт тахилд баярлана. Тахилын ширээн дээр тань залуу бухнууд тахигдана. Дуулал номны 51 дугаар бүлэгт гарч байгаа эдгээр үг сургаал нь гэмт үйлдэлийг минь арилгаач. Хилэнцээс минь намайг олонтаа угааж. Нүглээс минь намайг цэвэрлээч. Би гэмт үйлдэлээ мэднэ. Нүгэл минь үргэлж миний өмнө. Зөвхөн таны эсрэг би нүгэл вилдэж. Таны мэлмид ёрын мүг хийлээ. Тийм болохоор та айлдвараараа зүвтэж, та шүүгдэхдээ зэмгүй болоо. Ингвэл өөр өчөх үг байхгүй гэсэн ийм хүсэлт хуйлтаа Бурханд өргөж байгаа чухал дүр зураг юм. Давидын дуулал номонд тэмдэглэсэнчлэн та бид Бурхны өмнө нүгэлтэн гэдгээ хүлцэн өчөөд хэрэг өнгөрсөн хугацаанд Бурхнаас холдон хөндөрч зүрх сэтгэл маань энэ нүгэлт ертөнцид тэмүүлж байсан бол одооноос энэ байдлаасаа эргэж харцаа Бурхан руу хандуулад гагцхүү Бурхны явж байгаа тэрл замаар яваарэ гэж хүсэх байна. Библийн 66 номны хамгийн сүүлд Бурхны бичиж үлдээсэн үгэнд юу гэсэн үг байдаг вүлээ?
тэрхүү үгийг заавал мэдэж аваад цааш явцгаая. Юу гэсэн байдаг вүлээ? Ирээрээ гэсэн үг байдгүй гэж юу? Өнгөрсөн хугацаанд эцэг эхээсээ холдон явж хаад байсан бүх хүүхдээ Бурхан одоо ирээрээ гэж дуудаж байгаа. Сүнс болон сүт бүсгүй юу гэж альцсан бэ? Ирээрээ гэж альцсан. Одоо бүгд эргээд ирээрээ. Над руу ирээрээ гэж байгаа. Эцэг эхийгээ орхин явах үедээ нүгэлт хүүхдүүдийн сэтгэлтэй байсан бол одоо буцаж ирэхдээ гэмшихгүй бол яагаад ч ирж чадахгүй юм. Бүгдээрээ гэмшин буцаад ирээрээ гэсэн нь эцэг эхийн маань хүсэл байсан. Библийн 66 номны хамгийн сайхан дүр зураг энэ хэсэгт гарч байгаа. Биднийг Библийн 66 номыг үзэх болгонд хэдийгээр маш богинохон үгч хэлээ. Дотроо үнэхэрийн олон хүслийг агуулж байгаа хэсэг. Та бүхэнд бас надад ч ялгаагүй. Хэрв одоо хэрн дотор чинь ертөнцид тэмүүлсэн хүсэл үлдсэн байгаа бол бүгдийг нь гаргаж хайцгаая. Тэгээд зөв гэмшиж, эцгийн маань хүсэл юу болох, эхийн маань хүсэл юу болохыг ухаарай. Бурхан хүүхдүүд биднийг ингэртээ тэрвэрч, Тэнгэрийн хаанчлалдаа буцъя гэд өдөр бүр ухааруулсаар байгаа. Эцэг эхийнхээ тэрхүү ариун хүслийг сэтгэл зүрхэндээ хоногшуулж, одооноос бүгдээрээ Бурханы хүслийг даган амьдарч, илүү гэмсэн сэтгэлтэй, илүү зөв, цэвэр ариун Сионы гэр бүлүүд болцгоё. Гэмшдэг хүүхдүүд бол бүгдээрээ үдсэглэнтэй хүүхдүүд. Тэгж байж л энэ Сион зүгээр нэг Сион биш. Үдсэглэнгийн дээд Сион болох юм. Гэмшээд буцаж ирсэн хүүхдүүд энд цугларсан байна. Энд Бурханд мөргөл тэмдэглэж, энд эцэг эхийнхээ хүслийг дагаж байна. Одооноос бүгдээрээ эцэг эхийнхээ хүслээс гадуур өөр зүг рүү даялах биш. Эцгийнхээ туулсан, эхийнхээ туулсан тэрл замаар бид ч бас даган явцгаая. Тэгэх болохоор л үдсэглэнгийн дээд болох Сионоос Бурхан гэрлээ цацруулж байна гэж хэлсэн байдаг шүү дээ. Бүгдээрээ эцсээ хүртэл эцэг эхийнхээ туулж алгасан замаар дагцгаая. Эцэг эхийнхээ ирээрээ гэж дуудаж байгаа тэр зүг рүү бүгдээрээ эргээд ирэхийг та бүхнээсээ дахин хүсэх байна. Одоо хүртэл Сионыг мэдээгүй байгаа, эргэж ирээгүй байгаа олон сүнсийг энэ удаагийн намрын баяраар авчирч тэднийг гэмшүүлэх ивэлтэй Сионы гэр бүлүүд заавал болоорой гэж бүгдээс нь хүсэх байна. Баярлалаа.